Сумыгийн сувагт тавтай морил. Энэ удаагийн бичлэгээрээ магадгүй өмнө таны хизээч харж байгаагүй ийм амьд амтан байдаг ч гэж мэддэггүй байх боломжтой 10 амтныг танилцуулъя. 10. Japanese Giant Salamander. Энэ амтан хамгийн том 2 нутагтай амтан ба 1.5 метр урттай 25 кг жинтэй байдаг. Бор, хар алаг арьсан тэднийг төгс өнгөлөнд алдалж өгдөг байна. Өрмөцөн амтан эртний үлэг гүрвлийн эр үед амьдарч байсан ба дасан зохицож одоо хүртэл амьд үлдэж чаджээ. 9. Blue Dragon Sea Slug. Энэхүү үзэсгэлэнтэй амтан Blue Dragon Sea Slug гэж нэрлэгдэв ба тэд 8 см урттай, нэлээд жижиг хэмжээтэй. Өнгөлөнд алдлахын тулд тодорхой хэмжээнд мөнгөө баг зэрэг өөрчилж чаддаг. Мөн маш хортой амтан ба аквариум тэжээх нь бараг л боломжгүй зүйл. Учир нь тэдний тохирох хоолыг дэлгүүрээс ч юм уу олох бараг л боломжгүй. 9. Coconut Crab. Энэ харчин замдаа тааралцсан бүх зүйлийг авч өөрийнхөө гэрлүү зөөдөг. Амтдын дунд сайн цуг дуудагч гэж тооцогддог. Энэхүү авраг хавчин номхон далайн энтхийн далайн эрг хавцаа амьдардаг. Маш сонирхолтой хачин дүр төрхтэй ба урт нь 1 метр, жин 4.1 кг хүртэл томч чаддаг. Өнгөрлөх чадвар маш сайтай ба 1 км-ийн зайд байгаа хоолны өнгөрийг ч мэддэг. Бас ямар ч мохон давирч чаддаг ба 6 метрийн өндөрт ч амьдчихсэн байдаг. 7. Batfish. Batfish бол далайн анеттэй хөрдөм амьтдын нэг юм. Тэд будчихсан мэт хачин уралтай. Энэ загсан сэлж чаддагч хавчиг хөдөлж явах илүү дуртай байдаг. Халуун орны далайн усанд амьдардаг махчин загс ба нэлээ инеттэй эвгүй дүр төрхтэй ч зан ашин тайван байдаг. Анх хихтээ анрууга дайрдаггүй ба өөр төр нэрхийг нь хүлээдэг байна. 6. Энгийн яс мэлхийг бодвол нурууны яс нь баг зэрэг уян хатан байдаг. Энэ яс мэлх нь хятадын урд хэсгээр Вьетнамын хойд хэсэгт амьдардаг. Маш хурц шүдтэй ба өөрийгөө хамгаалах болон ангаа барихтаа ашигладаг. Ихэнх ангаа нэг хацалтаар шууд алж чаддаг. Энэ яс мэлхийн цэнгэг усанд амьдардаг бөгөөд бараг хизээч уснаасаа гардаггүй байна. 5. Indian Purple Frog. Энэ мэлхийн энтэгт байдаг ба ягаа мэлхий гэдэг нэрнээс гадна Pig Nose Frog буюу гахаан амарт мэлхий гэж дууддаг. Амьдралынхаа ихэнх хугацааг газар дор өнгөрөөдөг. Газаргууд дээр зөвхөн мөн сүнг их борооны үйлрэл буюу 4-9 сарын үед гарч ирдэг. Энтгэх зөвхөн 14 км квадрат хязгаар лангмал талбай дээр амьдардаг. Тэдний бие нь дугуй хэлбэртэй бүдүүн харагддаг ба толгойн жижигхэн хурц хоншоортой байдаг. Энэ мэлхийн бараг сохор боловч төгс өнөрлөх чадвартай. 4. Giant Isopod. Энэ амтан модны бүстэд төстэйч хамаагүй авраг биштэй. Далайн төвснөөс доош 2000 метрийн гүнд амьддаг ба далайн гүнд хог хаягдлыг цэвэрлдэг амтан. Isopod нь ихвчлэн 17-50 см байдаг. Хамгийн том олдс нь 2 кг орчим жинтэй 76 см урт байсан. Эрдэмтдийн үзэж байгаагаар аврах том изоподууд 160 сая жилийн өмнө үссэн ба тэр цагаас хойш бараг өөрчлөгдөлгүй амьд гарч чаджээ. 3. Панда ан. Энэ шавьчиг панда шоргоолц гэдэг ч яг үнэндээ далавчгүй хэдэгний төрөл юм. Тэд Латин Америкт амьдардаг. Тэдний бие нь хар, цагаан толботой, далавчгүй, шоргоолцтой төстэй байдлаараа Velvet Ant гэх хоёр дахь нэрийг бас авсан. Тэд хизээч өөрсдөө үүрээ барьдаггүй бөгөөд зүгээр эсвэл ялаатай үүрээ хуваалцдаг. Мөн маш хурц чадвартай. 2. Mantis Shrimp. Халуун орны далайн эргээр амьдардаг маш үзэсгэлэнтэй амтан. Тэд амьтдын ертөнцид хамгийн төвөгтэй нүдний бүтцтэй бөгөөд хүмүүс 3 үндсэн өнгийг ялгаж чаддаг бол Mantis 16 өнгийг харж чаддаг. Үүнээс гадна хэд ягаан туяа болон дулааныг мэтрэх чадвартай. Тэд бол дэлхийд дээр хамгийн төгс махчин амттай нэг юм. Урт хоёр гараараа маш хүчтэй цогтдог ба усан дотор хүний хуруугч чуулж чадхаар байдаг. Хүч нь 22 калибрийн бууны хурдтай тэнцэх хэмжээний хурдан хүчтэй цогтдог. 1. Lamprey Eels. Энэ амтан могоо шиг мөртлөө хайрцгүй ба яг л аим шиг кинон дээр гардаг шиг эвгүй амтан юм. Тэд амьтдын арьсан дээр наалдаж, цусыг нь сурч, зарим тохиолдолд махыг нь чиддэг маш том шимэгч юм.
амандаа 100 орчим шүтдэй байдаг ба залангаагаар амсгалдаг. Хүн ч бас наалдаж, цусыг нь сорч болгож, гэмтэл нь үхэлт үрэх хэмжээний аюултай биш байдаг. Хэрвээ та өөр амтан болон төрөл зүйн тухай сонирхолтой зүйлс сонсхийг хүсэж байвал коммент бичээрэй. Мөн лайк дарж, subscribe дарахаа мартаоцаа. Баярлалаа.